Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Одоо удахгүй 9 сарын 1 болж бид нар хүсэн хүлээсэн сургалтын үйл ажиллагаа минь эхлэж байна. 2 жилийн хугацаанд бид нар одоо тасралтгүй явуулдаг байсан, танхимаар явуулдаг байсан үйл ажиллагаа маань одоо цар тахлын улмаас хомигдож бид нар одоо хэвийн үйл ажиллагаа минь одоо зайны болох тий ийм хэлбэрүүд рүү шилжижсэн учраас одоо бид нар зайн танхим гэдэг бүгднийг хослох энэ нөхцөл байдал төрж байна гэдгийг хэлье. За бид нар сургуулийн өнөх боловсролын сургалтын хөтөлбөрийн хэрэгжилтийг дэмжих гэж ийм үйл ажиллагаа явуулж байгаа. Арга зүйн зөвлөмж нь 2 гэсэн дугаартай байгаа. Яагаад 2 гэж дугаарлсан бэ гэхээр өмнөх жилийн дэд боловсруулж гаргаж байсан одоо сургалтын хөтөлбөрийг дэмжих арга зүйн зөвлөмж гэдэг энэ ногоо ном байгаа. Та бүхэн бүдээрэнд нь үсэн. Энэ зөвлөмж маань одоо бас нэлийн ачаал бүгдэлтэй энийг өргөжлүүлээд хэрэгжүүлэх ёстой гэсэн үднээс тэгээд одооний нөхцөл байдлаагаа нийцүүлээд зайн болно танхимын одоо энийг хослох байгаа учраас энэ дээр нийцсэн арга зүйн тийм санааг бас та бүхэнд өгөх зорилгоор зөвлөмж 2 гэж гаргаж ирж байна. За энэ зөвлөмж арга зүйн зөвлөмжөө бид нар боловсруулахдаа хэд хэдэн одоо зүйлийг бас их тооцох хэрэгтэй байгаад байна. Утлаараа бас слайд өгөх байгаад байна. За. За энэ дээр юу харагдаж байна вэ гэхээр сая сараа огшийн танилцуулган дээр маш тодорхой гарсан алсын хараа 2050 доктор таа өршлийн бодлого төм зорилтууд за хэмт одоо ингээд боловсролын сургуулийн боловсролын хүрээнд гарсан эрх зүйн бүхэл баримтч болон олон улсад ямар чиг хандлагатай байгаа гэдгийг танилцуулж өгсөн. Тэгтээ бол бид нар бол энэнийг бол та бүхэнд ингээд зөвхөн зургаар ингээд харуулчих. Өөрөөр хэлбэл бид нар энэнийг зорж яг хөтөлбөрлөгөө боолгож байгаа юм шүү. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэдэг нь энэ алсын хараа 2050 доктор таа өршлийн зорилтууд одоо хэрэгжих нөхцөл нь бүрдэж шүү гэсэн энэ санаанаас санаагаар хэлж байгаа. За энэ зураг дээр тийм юу байна? Моринод байна тийм ээ. За энэ моринодыг ингээд тодруулаад ингээд харах юм бол 0 эхин хөвлөд байхаас эхлээд хүүхд төрөөд 0 сартаагаас эхлээд 5 нас хүртэл одоо энэ хөгжлийн насуудад хөгжлийн үед ямар ямар одоо хөгжлийн чадрууд нь илүү их сайн хамгийн өндөр хөгждөйм бэ гэдэг энэ мөрийн тархины хөгжлийн одоо юм мөрийн энийг бол юу гэж нэрлэдэг вэ гэхээр одоо маш их мэдрэмтгий үе гэж нэрлэдэг. За энэ мөрийгаас ингээ харахаар одоо жишээлбэл 2000 өнөөдөр 21 он тийм ээ 2 жилийн өмнө буюу одоо 3 настай хүүхдэд бол 3 настай хүүхд юм байх үед нь энэ юу нь маш их эрчимтэй хөгжиж явах үед нь таарчээ тий. Одоо уучлаарай та слайд full screen болгох уу? Full screen болгоо дуугаа жоохон чангалаа дээрээ гэж. Full screen үн болгосон юм да. Өөрчлөгдөж байна. За. За тэгээд өөрөлд энэ тархины хөгжлийн маш их мэдрэмтгий үе маань 2-1 нас, 2 нас, 3 нас гэд ингээд насандаа одоо байд юм байна. Энийг бол бүгдэр мэддэж байгаа тийм. Тухайлбал ямар чадвар юм гэхээр сонсох, харах, за хэл ярианы чадвар тийм ээ. Юмыг одоо ойлгох. За гэх мэт ийм одоо хүүхдийн тархины хөгжлийг одоо маш их сайн бодлого юм бол би өөр удаанд ярьчихсан. Түүхт мэн энэ одоо өдрхи одоо их сайн хөгждөг юм уу? Гэтэл цар тахлын улмаас бидний нэг 2 нас тухайн үедээ 2 нас 3 настай байх үед нь бид нар тэр хүүхдүүдийг сургуулийн нэг боловсролын танхимаар одоо авч хөгжүүлж чадаагүй. Гэр бүлд нь зайн сургалтаар одоо ингэж хөгжүүлсэн байна. Гэтэл л одоо энэ 5 настай хүүхд 4 настай хүүхдүүд бол энэ мэдрэмтгий үед нь одоо аажмаар ингэж буурж явах ийм нөхцөл байдлаа гарчирж байна. Тэ хүүхдүүд тэгэхээр энэ ийм учраас бид нарт бидний хувьд сургуулийн нөх боловсрол буюу энэ 2 3 4 5 настай хүүхдүүдийн хөгжил бол маш их үн цэнтэй юм а. Энэ одоо мэдрэмтгий үе бид нар алдаж болохгүй гэсэн ийм санаа байгаа даа. За дараагийнх нь нэг санаа болохоор нөгөө хүүхдийн хөгжилд болол тарих бол маш их одоо ачил бүгдэл өндөр ачил бүгдэлтэй төрснөөсөө ахуулаад хүний хүүхдийн тарих хөгжиж идэг юм аа. Тарих бол зүгээр нэг одоо эдэс юу одоо нэг ийм эрхтэн биш. Энэ бол хүүхдийн ирээдүйн хөгжилд бол маш их чухал хувь нэмрээ оруулдаг ийм зүйл юм аа гэж ингэж эрдэмтдүүд үзэж байна. Алуусад
За өөрөлдөл хүүхдийн 5 нас хүртэлх амьдралд бол одоо тархины хөгжил бол одоо 90% тийм ээ. Critical thinking буюу тэр нөгөө шүүн тунгаах энэ чадварууд бол 90% хүртэл хөгжих боломж байдаг юма гэсэн ийм судалгаанууд бол биднэрт харуулж байна. Тэгэхээр бид нар өөрөлдөл энэ цаг хугацаанд энэ хосолмол сургалтын үйл ажиллагаа явуулж авах хэвчэн да тасралтгүй л энэ үйл ажиллагаагаа явуулж чанартай, үр дүнтэй, үр өгөөчтэй байх тал дээр нэлээд анхаарах хэрэгтэй байна гэж ингэж танилцуулга эхэлж байна. За а эндээс ингээд түрүүн бас ингээд хэлсэн. Гэтэ энэ би нэг бол дэлгэрэнгүй уншмаргүй байна. А ер нь бол 2000 алсын хараа 2000 та Монгол улсын дунд урт хугацааны хөгжлийн бодлого бас эргэж сайн хараарай. А Монгол улсын засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр багш нар минь та нар минь одоо бас интернетээр Google хайлт хийгээд харчаарай тийм ээ. Доктортой хөгжлийн зорилтууд гээд 2030 гээд энэ зорилтуудаа бас илүү сайн харчаарай. Тэгвэл одоо хүүнийхээ хөгжлийн төлөө энэ засгийн газар чинь улс орнууд чинь гэж анхааралтай байдаг юм шүү гэдэг бас ойлгож аавна. Энийг цаашдаа эцэг эхчүүд рүү бас түгээх дамжуулахад бас их ачаал бүгдэлтэй. Эцэгчүүд тэр болгон одоо энэ бодлого тийм ээ одоо хүүхдийн хөгжлийн асуудлыг бол төдийлөн сайн анхаарч анзаарч авахгүй байж байх талтай. А харилцан адилгүй л дээ. За, ер нь бол бид нар цар тахлын нөхцөл байдал тохируулаад хүүхдүүд одоо чанартай боловсрол эзэмшүүлэхийг зорж байгаа бидний энэ зөвлөмж маань. А тэгээ багш бүр энэ сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. А тэгэхээр энэ сургалтын боловсрол 2019 онд батлагдсан энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга зам одоо энэ нөхцөл байдалтайгаа нийцүүлсэн ийм арга замыг тодорхойлоод сургалтынхаа үйл ажиллагааг одоо чанартай явуулахгүй юу багшлахын болон сорилцгоога одоо өөрийнхөө төвшин шинчилж ингэж сайжруулахад одоо зорж байгаа. Хүн болгонд өөрийн гэсэн арга туршлага байгаа. За тэгвэл ямар арга замаар нэг хэрэгжүүлэх вэ гэвэл судлан судлаач шинжилээч нөхцөл байдлаа тодорхойлоод би ямар нөхцөлд ажиллаж байгаа вэ гэдгийг мэдээд аваач тийм ээ. За илүү их бүтээлч ирэл хайгуул хийгээч та бүхэн. Тэгжээж нөгөө тэр актер нөгөө хөгжлийн мэдрэмтгий үед нь байгаа хүүхдүүдэд дэмжих юм боломж гарнаа. За, эргэцүүлэн тунгаагач би ер нь яа хэр зэрэг одоо төлөвлөж яв, хэр зэрэг үйл ажиллагаа зохион байгуулах, хэр зэрэг хүүхдэд үнэлүү, бодтой үнэлж чадсан уу гэгээд үйл ажиллагаа болгоноо эргэцүүлээд а тэрэн дээр нийцсэн дахин одоо өөрийнхөө төлөвлөлтийг сайжруулах юм юм хийгээч. Ганцаараа хийхээсээ гадна хамтаараа хийгээч гэсэн ийм одоо арга замуудаар одоо энэ үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд болно. За ер нь бол сургуулийн боловсролын чиглэлээр гарч байгаа хууль одоо тийм ээ баримтчгууд маань түрүүн сараа агшин хэлснээр бол маш их хурдтай өөрчлөгдөж байна. Боловсролын хууль шинжлэх зайлшгүй шаардлага байна гэдэг бол одоо хэлсэн. А тэгэхээр нөгөө нэг хөтөлбөр энийгээ дагаад сургалтын хөтөлбөр энэ сургалтын хөтөлбөрийг одоо юу яасан дэмжсэн энэ одоо багш нар зориулсан гарын авалгууд бол энийгээ дагаад бас боловсруулагдаж хийгдэж байна. Энийг бол бас та бүхэн энэ бол одоо байдаг зүйл гэхээс илүүтэйгээр энэ яагаад гарах болов би энийг хэрэгжүүлвэл яаж хэрэгжүүлэх үү гэсэн энэ тал дээр багш нар маань илүү анхаарч ажилласаа гэж бодож байна. За бага насны хүүхдийн хөгжлийн одоо тэр хамгийн түрүүний миний хэлсэн слайдн дээрээс тэр мориноодыг илүү их анхаарч хараарай. Өөрөлдөл тархины хөгжлийн одоо маш мэдрэмтгүй учраас нэг алдчих болохгүй. За мөн энэ тархинд бол мэдрэлийн эсийн холбоос тийм ээ хөргөний төвгөр энэ болгон нэг дэмжсэн үйл ажиллагааг бол одоо нөөл саний хосолсон хэлбэрүүдээр идэвх сайн явуулвал ач хүүхдийн хөгжилд дэмжлэг болно гэдэг. За энэ төвүүд болон холбоос улам гүнзгийр хэд бол эцэг эхийн оролцоо зайлшгүй шаардлагатай гэж бас энэнийг бас хэлээд эцэг эхчүүдээс танилцуулж өгөх хэрэгтэй. За хүүхэд төрснөөс хойш одоо эхний 1000 өдөр 2000 өдөр бол маш эрчимтэй хөгжил байна. Энийг алдчихлахгүй гэсэн энэ санаа бас та бүхэн дамжуулъя. Хүүхдийн хөгжлийг бол цогцоор нь хөгжүүлэх, дээрэс нь цогц дэмжлэг гэдэг бол их чухал байна. Цогц хөгжил гэхээр хүүхдийн нийгэмшгүй сэтгэл хөдлөл, бие биелдрийн хөгжил, тэгээд нөгөө таны мэдхэн хөгжил, хэл ярианы хөгжил гэдэг ийм цогц хөгжлөдийг илүү анхаарч авна. Энэ цогц хөгжил бас цогц дэмжлэг шаардлагатай. Тэгвэл ямар дэмжлэг байх вэ гэхээр хоол тэжээл, эрүүл мэндийн
тэгээд боловсрал, асаргаа, хамгаалал гэсэн энэ одоо цогц дэмжлэгүүд маш ихтэй шаардлагатай байд юм аа. Зөвхөн одоо нэг хооллоод байвал л одоо болно гэсэн ийм хандлага ажиллахгүй. Эрүүл мэндийн асуудалтай бол хүүхэд хооллох, сурч хөгжих энэ чадрууд нь алдагддаг учраас хөгжих тэр эрчимтэй үеийг нь алдчихвал яг цаашдаа нөгөө нэг бусад одоо дараагийн шатны ач юм уу эсвэл одоо бусад хөгжлийн чадрууд нь дутагддаг, алдагддаг учраас энэ хөгжлөдгийг бол цогцоор нь дэмжиж үзүүлэх үйлчлэгэн дээр илүү анхаарах хэрэгтэй байна гэсэн. Ийм ч учраас бага насны хүүхдийн хөгжлийг дэмжих цогц бодлогын талаарх үйл ажиллагааг та бүхэн сая хэм бөгшин сараа өгшин танилцуулгаас нэлээд сайн ойлгож авсан баха. За бид нар бол 94 чиглэл нь бидний одоо үеийнхэн маань хүүхдүүдийг бол зээд үеийнхэн гэж байна тийм ээ. Эдгээр бол ирээдүйд бол нөгөө стайл нэг дижитал орчинд тэгээд хүн хүмүүсийн одоо харилцаа тэр техник технологийн харилцааг хослуулах ийм одоо нарийн одоо тийм хурдтай асар хурдан ингэж явж байгаа энэ цаг үед амьдрах үеийнхнийг хөгжүүлж байгаа гэдэг одоо мэдэрмээр байна. За тэгээд ирээдүйд чиглэсэн сургалтын хөтөлбөрийн шинжилгээний чимжлэл гэдэг энэ 6 дахь зүйл дээр бол бид нэг 21-р зууны сурлагчдын зөв чадамжийг 4C буюу энийг бол бас танилцуулсан. Энийг бол илүү их ярьж чараарэ. Бидний энэ асуудалчсан энэ юу маань 4C буюу сурлагчдын зөв чадамж бол одоо бас хөндөгдөж ярьж байгаа гэж ингэж тэгээд цаашдаа бол бид нар бол маш их юм хувьсамтгаа, өөрчлөлтгий, тэгээд тогтворгүй, эдрээтэй, эргэлзээтэйгээд энэ дөрвөн үгийг бол бид нар аюулгүй сайн ойлно. Байн гэж өөртөө асуулт тавьж энэ юу вэ гэдэг бодож явах хэрэгтэй. Энийний талаар бол жаргал огшин, тэгээд удирдлагын хүмүүс жаргал огштай хийсэн энэ сургалтууд гарын авалгад та бүхэнээс дэмжлэг болж байгаа хаа гэж бодож байна. За тэгээд цаашдаа энэ хөгжлийн асуудлыг ярина. За сургуулийн боловсрол нэвтрүүлэх арга зүйн арга зүй технологи зайн сургалтын асуудлыг бол та бүхэнд одоо хэлэх чинь. За зайн сургалт маань зайн сургалт гэдэг маань маш олон зүйлийг бол өөрөө багтаасан ийм одоо том дээвэр гэж ойлгож байна. Энэ дотор бол цахим сургалт, e-learning, за цахим сургалт одоо тэр нэг Google Form, Zoom ашиглаад байгаа яг энэ сургалтууд, интерактив сургалтууд тийм ээ. За сонсох одоо сургалтын хэрэглэгчүүдийн ашиглаад хийж байгаа энэ сургалтууд бүгдээрээ л зайн сургалт гэдэгтээ хамааралдаж ойлгогддог юм байна. За тийм учраас бид нар энэ зайн сургалт гэвэл арай өөр нэг хүүхдийн хөгжлийг дэмжих гээд байна гэж ойлгож болохгүй. Ердөөл нөгөө нэг хүүхдийг хөгжүүлэх гээд байгаа цогц хөгжлийг бол дэмжлэх гэдэг нь хөгжлийг дэмжинэ. Энийг чиглүүлнэ. Хүүхдийн сургалтын арга зүй орчин багшийн хөгжлийг дэмжихэд бол энэ зайн сургалт бол маш их ачаал бүгдэлтэй. Өөрөөр хэл хаана байгаас үл хамааран ямар агуулгыг сонгох нь энэ болгоно бол одоо тухайн хүүхдээ суралцчаас нэгэн их юу хамааралтай байдаг. Мөн энэний дэмжлэг үзүүлэх зүйл зайлшгүй шаардлагатай байдаг. За бид нар нэгдмэл арга зүйгээр цогц чадамжийг хөгжүүлэхэд бол энэ зайн сургалтаас чиглүүлнэ. Өөрөлд бидний зайн сургалт маань танхимын сургалтанд тавигдаад байгаа хүүхдийг хөгжүүлэх гээд байгаа энэ л одоо бүх чиг хандлага, энэ бүх концепцүүд бол хадгалагдаж байгаа гэдэг бол энэ та хэлээ. За ер нь бол бид нар ямар одоо ялгаатай байна вэ? Биднэрт ямар туршлага байна вэ гэдгийг танилцуулах үднээс би та бүхэнд энэ танхимын ба зайн сургалт гэсэн энэ зүйлийг харьцуулж харуулах гэж зорилоо. За, ер нь бол бид нэр 2019 он хүртэл одоо төрний хин сараа өгшин танилцуулганд гарчжээсэн маш олон хөтөлбөрүүдийг үе шаттайгаар тэр нийгмийн хөгжил болон хувь хүний хөгжилтэйгээр нийцүүлээд сайжруулж авчжээсэн. Одоо яг хэрэгжүүлж байгаа 2019 онд бүтэлцсэн хөтөлбөр маань ер нь бол бид нар танхимын сургалтанд л илүү их тулгуурлсан байна. Слайдын дээр зураад байна. Зайн сургалтын харин тэгээд яах юм? За зайн сургалтын асуудлыг бол бид нар энэ төдийлөн одоо зөвлөмжилж өгч чадаагүй архивдуулсан байсан. Гэхдээ зайн сургалтын асуудал бол нэг үйлбэр ал гарсан байдаг. Тэрийг бол та бүхэн анзаарсан байх гэж бодож байна. За энэ танхимын болон зайн сургалтыг хослуулахад бол багшд бол маш их цагийн менежментийн асуудал их чухал байдсан байна. За тухайлбал одоо ямар ч таа ихэр багш болгон одоо
өдрийн дэглэмийнхаа дагуу танхимдаа тэрийгээ дэглэмээ ашиглаад дэглэмийн одоо багш нарт дэмжлэг болоод өөр өөрийнхөө одоо туршлагаар цагийн менежментэд хөтлж явдаг ийм туршлагатай. Гэтэл зайн сургалтанд бол өдрийн дэглэм гэсэн одоо тийм одоо өдрийн турш явагдахгүй учраас тодорхой нэг одоо үйл ажиллагаанууд гарч ирэх учраас энд бол одоо багшийн өөрийнх нь цагийн менежмент одоо маш их чухал. Гэхдээ мэдээж багш нар бол харилцан адилгүй маш сайн цагийн менежментийг баримтладаг ийм байгаа. За. Сургалтын орчны хувьд бол бид нар бол танхимын сургалтын хувьд бол сургалтын төвүүддээ төшөглөж явуулдаг. Мөн гадна болон одоо доторх ийм сургалт орчин дэлсрэлтэй үйл ажиллагаа явуулдаг. Сургалтын орчин гэдэг дотор мэдээж материалын орчноос гадна үйлийн орчин байгаа. Тэгээд мөн сэтгэл зүйн орчин байгаа тий. Тэгэхээр бид нар л нөгөө танхимын сургалтын явцдаа л энэ одоо төвүүдийг ашиглаад үйлээ хийгээд сэтгэл зүйн хувьд нь хүүхдэд дэмжиж ингээд явдаг л юм туршлага бол бий. Гэтэл зайн сургалтын хувьд бол бидэнд ямар туршлага байна вэ гэхээр орчноо бүрдүүлэхэд агуулгатайгаа нийцүүлээд тэгээд өөрөө нөгөө үйлээ хийхдээ хүүхдийнхээ үйлийг одоо илүү их дэмжихээс илүүтэйгээр өөр багш өөрөө ингэж үйлээ өөр дээр толгоо төвлөрсөн юм үү лээ хүүхдийн санаачлагтай хийдэг үйлээ бол нэгэн их тийм алдагдуулад байгаа тал байна. Тэгэхээр энэ хүүхдийг үйлээ хийхэд нь тутагталтай байгааг өөрчилж хүүхэд үйлэн эзэн байх тал дээр илүү их анхаарах хэрэгтэй байна. За энэ дээр бол мөн сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх тийм ээ энийг одоо бас ашиглах хэрэгтэй. Тэгэхгүй одоо юу гэдэг зөвхөн интерактив биш нөгөө үзүүлдэг мультимедиа тийм юм зүйлээр ингээд хандаад явуулах юм бол хүүхэд бол тэрийг одоо юу гэдэг зургийг үзээд хүүхдийн кино үзтгшил ийм одоо дүр төрх харагдана. Тэгэхээр тэр интерактив байдлыг сургалтын орчин дээр илүүх тусгаж өгөөч. Интерактив одоо харилцаа, амьд харилцааг гаргаж ирээч гэсэн ийм санаануудыг бол хэлж өгж байна. За үнэлгээний хувьд бол багшийн ажилтны тулгуурсан үнэлгээг танхимд хийдгээ маш олон арга ажилтны тэмдэглэгээ хийн за ажилтны хуцаа ашиглан за ажилтны нөгөө хүүхдийн хөгжлийн хувийн хавцаа бүрдүүлнэ гэхмэт ингээд үнэлгээнүүд бол танхимд бол одоо бас хэрэгжихэд боломжтой байгаад байдаг. Гэтэл бол зайн сургалтын хувьд бол зайшгүй эцгийнхээ оролцоо дэмжлэг зайшгүй шаардлагатай болно. Бас нөгөө яг интерактив орчно интерактив одоо байдалд хүүхдийг оролцуулж чадвал багш бол бас өөрөө ингэж ажиглалт хийж үнэлэх юм боломж байгаа. Тэгэхээр энэ ажиглалт маань зайн сургалтын үед ч гэсэн бас нөгөө бидний одоо хэрэгжилж байгаа аргууд тэгээд тэр нөгөө хүүхдийн хөгжлийг дэмжих тэрэн дээрээ толгуурсан үйл ажиллагаа төлөвлөх явуулах энэ эднэр нь бас л адилхан хадгалагцаар явна гэдэг бол бас хэлье. За сурвалд багш нар бол бүлэг зохион байгуулалт үйл ажиллагааны туршлагын хувьд ямар байна вэ гэхээр би энэний хувьд хангалттай танхимын сурвалт яа гэдэг. Тэр амт харилцаа илүү их давамгайлдаг танхимд гэтэл төрөний зайн сурвалтанд бол нэг амт харилцаа төдийлөн байж чадахгүй байгаадаас юм зүйлүүд байна. Энийг бол бид нар багш нарын мэрэгжлийн бүлэг дээр танилцуулсан зүйлүүдээс алж харж байна. За нөгөө цахим одоо юунууд тавьсан байдаг тэр юмнуудыг ингээд хичээлүүд ингээд үзэхээр тэр нөгөө зохион байгуулалтын зүйл дээр жоохон тутагдталтай зарим нь бол боломжийн юм төвшөнд хийгээд байна. Харилцан адилгүй байна гэдэг бол хэлэх гэсэн. За тэгэхээр зан олон хэлбэрээс одоо зохим сурвалтыг ашиглаж байгаа. Хувилбар сурвалтын хүүхдийн тарааж өгөх материалыг одоо явуулж байгаа. Энэ зүйлүүд нь зан сурвалтанаас ашиглагдана, хэрэглэгдэнэ. Энийг бол илүү сайн ашиглаж хэрэглээрэ гэсэн энэ зүйлийг бол хэлэх гэсэн юм. За зааулж байгаа. За энэнийг үргэлжлүүлээд бас бид нар юу эхлэх чинь үг гэхээр дэлгэрүүлээд ярихад бол 2019 оноос бид нар 2019-2020 оны хичээлийн жилд бол нөхцөл байдал бол өөрчлөгдсөн, хөлбөр тогтоосон. За тэгээд бид нарт бол одоо юу байгаа вэ гэхээр тэлээ хичээлүүд байгаа. 2000 боловсролын хүрээнд төвшөнд тийм ээ ерөнхий боловсрол болон насан туршийн боловсрол, сургуулийн боловсрол гэж бүхэл энэ дөрөнд л 4210 тэлээ хичээл одоо бэлтгэдэж хүргэсэн байгаагийн 200 гаруй
нь болохоор сургуулийн боловсруулалт чиглэсэн байгаа. За энэ одоо зөвл мэн одоо сургуулийн үйл ажиллагааг тасралтгүй явуулах, гэр бүлийн орчинд хүүхдийн хөгжлийг дэмжиж чиглэсэн байгаа. За тэгээд нөгөө энэ сургуульд нь телехичээл маань бол дэлгэцээр явж байгаа учраас одоо нэвтрэгдэж байгаа учраас тэр интерактив байдал бол алдагд жоохон хангалттай байх байгаа. Гэхдээ бид нар багшаа тул телехичээл зааж байгаа багш нараа аль болохоор хүүхдийн хүлээ хүүхдэд бол нөгөө нэг багшаа дагаад даган дуурайх юм одоо төрөлхийн юутай учраас тэрийг нь дэмжсэн одоо үл үг одоо асуулт эднийг бол одоо хийгэрэй гэж ингэ зөвлөсөн. А тэгэхээр хүүхдүүд бол зарим хүүхдүүд бол ингээ багшаа дагаад хийдэг, дуурайгаа дуулдаг, дуурайгаа асуултанд хариулдаг юм уу. Ийм зүйлүүд бол хийгдсэн байхаа гэж бодож байна. За сургуулийн боловсруулалтын телехичээлийн хувьд бол ерөөсөө хүүхдийн хөгжлөгөө хөдөлгөөнийг дэмжих төдийгүй одоо эрүүл ахуйн дадал төлөвшүүлэх аюул осол аюулаа сэргийлэх уламжлалт зан заншлыг төлөвшүүлэх өвлүүлэх тийм ээ. За их хүүхдийн хэл яриаг хөгжүүлэх, таны мэдхийг хөгжүүлэх. За 5 настай хүүхдийн сургууль бэлтгэсэн байдал руу чиглэсэн ийм одоо ийм цогц одоо ийм асуудлуудыг үүсгэсэн байгаа. Тэр өөрөөр бид нэр хүүхдийн цогц хөгжлийг дэмжихийг зорьсон гэж одоо хэлж байна. За 2020-2021 оны хичээлийн жилд бол энэ телехичээлээ бол давтаж явсан. Өөрөөр зайн сургалтыг бид нэг дэмжлэг болсон. Тэгэхээр энэний зэрэгцээгээр бол одоо багш нар өөрсдийнхөө ангид классрум гэж одоо тийм цахим ангид нэгээд одоо тухайн хүүхдүүд рүүгээ ангийнхаа хүүхдүүд рүү одоо ажилласан ийм туршлагууд бол байгаа. За 2020-2021 оны хичээлийн жилд бол бид нэр боловсролын яам нийс нэршлигээр боловсролын хүрээлэн болон аймаг нийслэлийн сургуулийн боловсролын бас хариуцсан мэрэгчлэгтэнүүдийн хамтын хүчээр мэрэгжлийн бүлгийг бол ажиллуулж эхэлсэн. Энийг бол багш нар бүгдээрээ одоо гар бие оролцсон баг. За энэ мэрэгжлийн бүлэг дээрээ бүлгээ одоо үндэсний төвшөндөө байгаагаа Заавал одоо тэ чиглэлийн дагуу аймаг болгон сургуулийн боловсролын мэрэгжлийн бүлгээ ажиллуулж ингэж ирсэн явсан байгаа. За энэ мэрэгжлийн бүлгийн өрөөнд бол сургуулийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд багшид одоо тулгамдж байгаа асуудлыг тодорхойлохыг зорьсон. За мэдээ сургуулийн хөтөлбөр ямар агуулга нь одоо хүүхэд одоо хичээлийн жилийн эхэнд нь 2 сар болохдоо үтсэн. Танхим захим телехичээлээр юу үтсэн? Би өөрөө ямар одоо арга хэлбэрээр тийм ямар нэгэн байдлаар хүрсэн юм? Ямар агуулгуудыг явсан бэ гэсэн ийм төлөвлөгөөний матрицуудыг бол би боловсруулад тэрэн дээрээ дүн шинжилгээ хийж ямар одоо төлөвлөлт байх уу? Яаж хэрэгжүүлэх үү гэсэн энэ зүйлүүдийг бол багш нар маань хийсэн. Тэгээ энэ хийсэн зүйлүүдээ бол мэрэгжлийн бүлгүүдээр танилцуулж бид нар харилцан туршлагаа солилцох ийм нээлттэй үйл ажиллагаа зохион байгуулсан. За тэгээд дараагийнх нь нэг зүйл нь эцэг эхчүүд гэр бүл эцэг эхчүүд рүү чиглэсэн үйл ажиллагаа зохион байгуулсан. Тухайлбал 3 хүртэлх насны хүүхэд болно. Сургуульд бэлтгэх насны одоо 5 настай хүүхэд рүү яаж эцэг эхчүүд дэмжих вэ гэсэн энэ ажлын одоо төлөвлөлтүүдийг хийгээд энэндээ тохирсон үйл ажиллагаануудыг төлөвлөж хэлсэн. За тэгэхээр өөрөөр энэ цаг хугацаа бол одоо хатар нүүдлэр явсан хүүхдүүд нь одоо тэр цахим одоо телехичээлийн үзэх боломжгүй ийм зүйл нөхцөл байдал байсан. Тэгэхээр эцэгчүүд рүү чиглэсэн үйл ажиллагаа маань тухайлбал илүү явуулын багшаа дэмжлэгтэйгээр цаасан хэлбэрээр ингэж гэр бүлд нь хүрэх ийм зүйлүүд бол одоо дурчлаг болж байсан байна. Энийг бол одоо багш нар мэрэгчлэгтэнүүд бидэнд танилцуулж байсан. За ийм одоо дараагийнх нь нэг болохоор багшийн одоо сургалт үйл ажиллагаанд хамгийн чухал болох тэр нэг арга зүйг яаж дэмжих вэ? Арга зүй ямар санаа байж болох вэ гэдэг нь ярилцаж хэлэлцэж авсан. За жишээлбэл төсөл тоглоомын хувьд одоо яг яа төсөл тоглоом гэж юу юм бэ гэдэг мэдээлэл солилцоод за жишээлбэл төсөл тоглоомын одоо загвар санаануудыг гаргаж ирэх байх. Уучлаарай багшаа слайд хөөх байна уу? Энэ слайдын дээр төвлөрч ярьж байгаа шүү багш нараа. За тэгээд энэ төсөл ажиллагааг бол ингэж хийсэн. За энэ арга зүйн санааны энэний хүрээнд бол маш их арга зүйн олон санаануудыг гаргаж ирээд мэрэгчлэгтнүүдийн нэг классрум анги байдаг. Энэ ангитай бол бас ингэж тавьсан байгаа. Мэрэгчлэгтнүүдээс энэ юу руу ороод классрум руу ороод энэ харилцсан одоо нөгөө тавьсан файлуудаа эргэж харуул. Та бүхний одоо энэ нөхцөл байдлыг энэ хичээлийн жилд хэрэглэхэд бол хэрэгцээтэй гарын явуулгууд бол гарч ирж байгаа гэдэг нь хэлье. За.
Одоо бол бид нар 4-5 настай хүүхдүүдэд танхимаар авахч байгаа. А тэгвэл одоо энэ дээр ямар стратегиуд хийх вэ? Ямар онцлогтой байх вэ гэдэг бол энэ дээр бид нар ярилцаад байна. Энэ сүлжээ байгаад байгаа гэж хэлж байгаа. Яг нь дээр үүсгэж байгаа. Хүүхдүүд хүүхдэд ямар сэтгэл зүйтэй зөвхөн хандлагатай байдаг юм бэ? Энэ ахлыг бол дашгүй мэд хэрэгтэй байна. Өөрийнхөө микрофоноо хаагараа. За, микрофоно хагараа багш нараа. За, хүүхдийн орчин нөхцөлийг бол одоо судлая. Эхний үеиндээ тий. За, дараагийнх нь багш нар бол яах вэ гээл цэцэрлэг энэ үйл ажиллагаа бол эцгийнхээ тусламжтай оролцоотой явагдах нь зайлшгүй гэдэг бол дахин дахин хэлж байгаа. Тийм болохоор эцгийнхээ үйл ажиллагаа руу татан оролцуулах одоо энэ рүү одоо чиглэнэ. Нэг шат маань, нэг стратеги маань. Дараагийн стратеги маань болохоор багшаа илүү их сайн хөгжүүлж, багшаа бэлтгээд одоо тэр багштайгаа арга туршлагаа солилцох үйл ажиллагаад өтвөтэй явуулаад а багш нараа одоо ингэж бэлтгэлийг хангах хэрэгтэй байна гэсэн ийм нэг үе шат байна. А хоёр дахь нь болохоор цахим сургалтыг төлөөлөх, сургалтын орчныг бүрдүүлэхэд нэг багш болгондоо багш болгон руу чиглэсэн ийм үйл ажиллагаануудыг хийвэл ямар вэ гэсэн энэ зүйлүүд бол ингэж ярилцж байгаа. За тухайлбал бид яг нэгдүгээр үе шатны дараа тэр цахим одоо бол танхимын үе бол нэг их ярихгүй. Яагаад гэвэл танхим бол манай багш нарт одоо хангалттай аргачлал, арга зүй, дэмжлэгүүд бол байгаа. А магадгүй цахим бол шин нэж магадгүй. Тэгэхээр өөрөлд энэ цахим орчны үед зайны сургалтын үед бол энэ дотроосоо цахимын үед одоо цахимыг одоо яаж ашиглах вэ гэсэн энэ үе шатны дараа тэр хүүхдийн сэтгэл зүйн онцлог нь ямар байдгийг байдгүй гэдэг дээр та бүхэн хэлснээр тодорхой зүйлүүдийг хэлж өгнө гэж бэлдсэн. За. За зайн сургалтын буюу энэ цахим буюу энэ цахим сургалтын үед бол одоо хүүхдүүдтэй ажиллахад аюул бэрхшээлтэй байдгаа гэдэг бол багш нар ч хэлж гээ. А бид нар ч бас яг энэнийг л багшийн өнтер хийж байгаа үйл ажиллагаанаас л харж байгаа. Ямар бэрхшээлүүд байж байгааг гэхээр нөгөө ан танхимд ердөө юм амь тарилцаагаар ингэж хүүхдтэйгээ ажиллаж хүүхдтэй хөгжүүлж байсан энэ туршлага нь нөгөө цахимын үед бол жоохон өөрчлөгдөд ирэхээр өөрөлд багш нар бол амьд харилцаа хүсээд хүүхэд ч гэсэн тэр амьд харилцаа хүсэж байгаа байхгүй. Тэгэхээр хүүхдийн хувьд бол дэлгэцийн ард дуугаа байх ч юм уу. Эсвэл одоо илүү их нөгөө давм бусад хүүхдүүдээс давмгайлж оролцох энэ дүр зүйлийг бол хүүхдүүд үзүүлдэг. Тэгэхээр энэ үед яаж багш ямар байдлаар хандах вэ гэсэн ийм зүйлүүд бол багш нарт бол тодорхойлттай байх шиг байна. За тухайлбал одоо нэг багш хэлж яана л да. Нэг хүүхэд хэлж байгаа байхгүй. Би ингээ хэлэх гээдээд би ята багш мэдээд байдаг багш л надаас асуудгүй тий би ал а гэтэл нөгөө хүүхдүүдийг хилүүлэх гээл ингээл байгаад надад сонирхолгүй байна гэдэг ч юм уу иймэрхүү дүр төрхийг бол зэр тийм хүүхдүүд болоос ярьж байна. Тэгэхээр энэнд нь тохирсон яаж зүйлүүдийг хэлэх вэ гэв. Тэгэхээр энд бол одоо юу байна вэ гэхээр хүүхэд бол хүүхдүүд бол энэ виртуал ертөнц буюу энэ бидний хэрхлэх гэдэг энэ зайн цахим эднэр бол одоо маш их сонирхолтой байдаг аа тий. Аа тэгээд ингээл өөрөө яриад хүүхдүүдийг сонсоод өөрийнх нь яриа ингээд олон хүүхдүүдэд ингээд мэдрэлээд ингээд төхөөрөмж ашиглаж байгаа байдал нь аа одоо маш их сонирхолтой. Аа тэгээд ер нь яг ингээд бодит ертөнц юм шиг л ийм мэдрэмжийг төрүүлдэг юм байна. За тийм учраас энэ хүүхдүүдд бол энэ боломжийг нь олох хэрэгтэй. За хүүхдүүд одоо өдөр бүр ингээд зориулах энэ сургалтын цаг нь хүүхдүүд тэр бидний хэлсэн тэр нийгэмшгэн хөгжил сэтгэл хөдлийн одоо чадрыг хөгжүүлэх юм зэрэгцээ хэл яриа тань мэдхүй бэлдэг цацоор нөгжүүлнэ тэр ярьсан. Энийг бол илүү их бас их анзаарах хэрэгтэй. Хүүхдүүд одоо тэр үйл таны зохион байгуулж байгаа үйл ажиллагаанд одоо хөдөлгөөний тасал ч юм уу одоо толоом хийлээ гэж бодоход тэр хөдөлгөөн хийж байгаагаараа дамжуулж маш олон одоо чадруудыг эзэмшж байгаа, сурж авж байгаа. Тэр нь бол шин байгаа тий. Гэдэг бол мэдэрээ гэж хэлмээр байна. За. Зайнаас суралцахад бол тэр интерактив гэдэг зүйлийг бол илүү их анхаараач ээ. За тэгэхээр ангитай нөгөө нэг энэ интерактив төрлийн юмны хэлснээр бол тэр өөрийгөө илэрхийлэх тэр цахим ангид өөрийгөө илэрхийлэх боломжийг олгодгоо. А эндээс багш одоо удирдахын зэрэгцээгээр тэр нөгөө таны ашиглаж байгаа хэрэглэгдэхүүн орчин чинь хүүхдийг хэр зэрэг хийж юм яаж хийх юм тийм ээ гэсэн энэ зүйлүүдд ингээд суралцуулж явах суралцуулж байдаг учраас энэ интерактив зүйлүүдийг бол хэрэглэх хэрэгтэй байна гэд. За дараагийнх нь зүйл нь болохоор цахим сургалт байгаа. Тийм ээ энэ цахим сургалт бол
хүүхдийг бол өөрийнх нь хурдаараа суралцах, тэр сонирх хөсөл сонирхлоороо одоо оролцох тэр боломжийг олгож ийн илүү сайн тий. Өөрөлдөл тэр нөгөө нэг интерактив хичээлүүд бол маш их сонирхолтой байгаад байгаа. А тэгээд тэр зүйлүүд нь шинэ байгаад байгаа учраас одоо тэрэнд бол маш их шимтэн суралцах ийм онцлог байна. А нөгөө талаасаа сонирхолгүй байвал энэ бол мэдээж хүүхд сонирхохгүй. А тэгээд хүүхдийг одоо салхаах, хүүхд дургуутсах, ийм татгалзах, ийм дүр төрхийг харуулнаа. Ийм хоёр талтай гэдэг хэлий. За хүүхэд зэрлэгийн анги танхимаас өөр орчинд одоо хувийн зохион байгуулалттай байхад одоо сургаж байгаа. А тухайлбал одоо хийж байгаа зүйлдээ илүү их төвлөрөх юм уу те. А хүүхдүүдийн хийж байгаа анхаарч ажиглах гэдэг нь сэтгэх юм маш олон сэтгэцийн өсөлтөн үйлдэл хийж байгаа. За мөн нөгөө талаараа одоо цагаа баримтлах юм уу те. Яг энэ үйл ажиллагаанд эхлэх юм уу очрохгүй орох энэ л цэхийн дэмжлэгтэй ч гэсэн а тэр үйл ажиллагаанд ингээд яг үйл ажиллагаанд дотор байгаа зэрэг дуусгах юм уу эсвэл одоо зэрэг төрүүлээ дууссан бол одоо найз нөхдөө саад болохгүй байх ч гэдэг юм одоо ингээд ангид байдаг энэ сахилга бат энийг бол одоо хүүхдүүд насан туршидын дэмжлэгтэй болон нөгөө тэр интерактив нь өөрө өдөрт чиглүүлж байгаа учраас заавал заахгүйгээр энийг бол одоо бас мэдрэх юм онцлогтой байх юм байна цэхимийн гол онцлог. За тийм болохоор бид нэ энийг юу ч харж байгаа нөхөр хүүхдэд ерөөсөө л энэ хүүхдийн тэр танин мэдхэн хөгжил цаашл бүр бүр насан туршийн боловсролыг одоо дэмжих юм суралцах ур чадварт тийм ээ суралцах боломжийг нэмэгдүүлдэг юм давуу талтай юм байна шүү гэдэг бол бас энэ юунаас олж харлаа. За дараагийн зүйл нь болохоор цахим сургалтанд шилжихэд тулгарч байгаа гол бэрхшээлийн нэг нь болохоор хүүхэд болон багш магадгүй нөгөө эцэг хамт орж байгаа эцэгчүүд маань дэлгэцийн хамааралтай болох тий хүүхэдд зарцуулж байгаа дэлгэцийн цаг маш их болох юм оо сөрөг тал харагдаж байна. Тэгэхээр 7 хоног хідэн удаа байхын нэг удаагийн үйл ажиллагаанд хүүхдийг оролцуулахад хідэн цаг байх юм бэ гэдэг тэр цагийг бол одоо маш их сайн бодолцох хэрэгтэй байна. А мадгүй зарим эцэгчүүд бол тэрийг бол ингээд анзаарахгүйгээр ингээд байнгал надэлгцтэй байгаад байнгал гар утсаа өгөх юм хандлагатай байж магадгүй. А тэгвэл тэрэнд нь одоо багш нар бас юу өгөөд сана зөвлөмж өгөөд одоо энэ дэлгэцэл хүүхдэд бол маш их одоо хартай. Тэр яг сургалтынхаа үед дэлгэцээ ашиглах тийм ээ ийм зөвлөмжийг өгж багш нь эцэгчүүдэд чиглүүлж өгөх хэрэгтэй байна. За дэлгэцэл хүүхдэд маш их хормнолтой байгаа. Өөрөөр хүүхдийн мэдний харааны хөгжилд бол маш их сөрөг байгаа. Дэлгэцээс ял гаргалж байгаа тэр одоо хурц туяа өнгө бол хүүхдийн мэдний хараанд бол шууд мэдрэгдэж хүүхдэл тэрийг одоо нүдэн нухах ч юм уу те одоо нүдэ завчлах ч юм уу ийм байдлаар ингэж илэрхийлж гаргадаг. Мөн дэлгэцэл хүүхдийн хөгжиж байгаа энэ уурга тархинд бол маш их хордой нөлөөтэй юу ялгаруулж байгаа учраас энийг бол бас нэг дэлгэрэнгүйгээр тайлбарж өгч байна. За энэ асуудлаа бид нар түрүүн нөгөө сарнтын оршин хийсэн эрүүл мэндийн одоо хөгжлийг дэмжиж байгаа энэ гарын амлалтад тусаж өгсөн байгаа. За тэгэхээр энэ зүйлүүд хэлүүдэд гараад ирэхэд та бүхний гадар очно. За энд дээр л ашиглаж болно. За дараагийн үншилт болох тэр эцэг эхчүүдийн оо та үйл ажиллагаанд татан оролцох гэж байгаа. Тэгвэл энд цахим үед эцэг эхчүүд бол зайлшгүй оролцоно. Эцэг их асан хамгаалагч нар тий ах эхчин ч юм уу. За тийм болохоор энэ эцэг эхчүүд ч гэсэн бас яг ямар хуваараар орох юм тий яаж дэмжих юм энэ үйл ажиллагааг би яаж оролцох гэдэг ийм ойлголт төсөөлтэй болох хэрэгтэй байгаа. За эцэгчүүд бол юу гэж ямар одоо юутай байна вэ гэхээр нэг хэсэг нь л да өө ингэж одоо цахим зайнаас ингэ сургалтанд хамрагцсанаар хүүхдэл хөгжчихин шүү болж шүү гэсэн юм итгэл төгс байдаг бол зарим эцэгчүүд нь хүүхдийнхээ ахиц дэвшилт бол санаа зовоод энэ ч одоо ямар үр дүн өгдө гэсэн ийм одоо хандлагаар хандж байна. Тэгэхээр энэ хандлагууд руу чиглэсэн үйл ажиллагаа зөвлөмжүүдэд өгөх хэрэгтэй байна гэж хэлмээр байна. За ер нь бол хүүхдэд өгж байгаа энэ дэмжлэг маань маш их тийм системтэй. Тэгээд одоо бидний энэ сургалтын хөтөлбөрийн баримтлаж байгаа гол зарчмууд дээр гэх тээ. Тасралтгүй. Тэгээд энгийнээсээ хөнгөрсөн ийм одоо агуулга тий ийм одоо зарчмыг баримтлаад хийвэл багш нар эцэгчүүд ч гэсэн ойлгомжтой болно. Энэний дараа бол энэ бол энэний
Эний дараа л ийм агуулга танилцах, ийм бэлтгэлийг би хийж байгаа юм байна гэх мэт ийм зүйлүүдийг бол эцэгчүүд бол мадгүй оо хүүхдийн боловсрал энэ талаар сонирхтой хүмүүс бол ойлгож аав. Тийм болохоор цахим сургалтын агуулга бол одоо илүү их системтэй байвал илүү хэрэгтэй шүү. А тэрнээс биш санаандгүй тохиолдолд ингэж авч байгаа асуудал бас биш ээ. Гэхдээ бидний нөхцөл байдлаа юу харуулж байна вэ гэхээр ан танхимд одоо нэг хүүхд өглөө гэвэл тэр хүүхдүүд бол 7 ч юм уу тодорхой заасан хугацаанд бол тусгаарлагдах үйлээ карантинлэгдэх байгаад байгаа тийм цэцэрлэгийн үйлээс танхим үйл ажиллагаанд оролцох боломжгүй болж байгаа. Тэгэхээр энэ нь бол хизээ тэгхийн хідэн одоо хугацаа айхын гэдэг нь бол хэрэгтэй байгаа. А гэхдээ бол багш бол өөрийнхөө төлөвлөлтөнд бол энэ системтэй байх тасралтгүй байх гэдэг маш сайн баримтлаж явах хэрэгтэй. Төлөвлөлтөө сайн хийвэл энэ бол алцахгүй гэдгийг бол хэлье. За дараагийн үе шат боёо тэр багшийн одоо ажлын байр дээр хөгч гээд байгаа тийм. Тэгэхээр бид нар энэ дээр яах вэ гэхээр багшд юу тохиолдож байна вэ гэхээр багш бол одоо тэр хүүхдийг хөгжүүлэх арга барил тэр мэрэгжлийн тэр одоо агуулгаа сонгох тэр системтэй байх түрүүний хэлсэн за тэр орчноо бүрдүүлэх энэ бол танхимдаа хийдэг болохоор маш их сайн туршлага байгаа. Хүүхдийн хөгжлийн тухай ойлголт байгаа. Хүүхдийг яаж ямар хөгжлөл дэмждэг вэ? Энэ үйл ажиллагаа ямар хөгжлөлийг дэмжиж байгаа гэсэн энэ төсөл бол багш нарт маш их мэрэгжлийн уучраас байгаа. Энэ бол одоо алцгүй. Энэ бол сайн хийж чадна. Харин магадгүй зарим багшд цахим технологийн одоо мэдлэг чадвар нь одоо дутагдталтай байхыг үгүйсэхгүй. Зарим хүмүүс нь бол одоо илүү сайн хийдэг энэ технологи ашигладаг тийм. Энэ орчноо бүрдүүлэх тал дээр одоо чадвартай байдгаа. Тэгэхээр энэ зүйлийг яаж одоо цэцэрлэг дээр яаж хийх үг гэвэл энэ хамтын одоо сургалтаар тэгээд хийнэ тийм ээ. Ямар одоо ангийг үүсгэх юм тэр анги үүсгэж байгаа зүйл дээр тэр цахим орчноо яаж бүрдүүлэх юм гэдэг ч юм уу. Ийм талын сургалтуудыг бол цэцэрлэг дээрээ хийгээч. Магадгүй цаашдаа багшийн мөрөлд дэвшүүлэх институт зохион байгуулдаг тэр сургалтуудууд бас та бүхний дэмжнээ. Тэр сургалтуудаас сурсан зүйлээ энэ 3 дугаар үеишдэндээ ашиглаж хэвлэх ажил бүтэлтэй. За магадгүй энэ цахим сургалтын үед одоо шилжлээ гэж бодоход тийм ээ зайн сургалтын шилжлээ гэж бодоход багшийг бол хичээлүүлэх хүн хэмбэ гэвэл арга зүйч магадгүй эрхлэгч нар байгаа. Энэ эрхлэгч нар ч гэсэндээ сургалт бол зөвхөн арга зүйч юм уу багшийн асуудал биш юм аа гэж одоо хандахгүйгээр энд нь бас өдөрлгүүд бас илүүх чиглэж ажилласаа гэсэн энэ зүйлүүдийг хэлж байна. За дөрөвдүгээр үе шат буюу одоо энэ цахим сургалтыг төлөвлөх сургалтын орчныг бүрдүүлэхэд одоо ер илүү анхаарах гэдэг тийм энэ зүйлүүд бас сата бүхэн санаа болох зүйлийг хэлээ. За төлөвлөхийн хувьд бол одоо тухайлбал цахим анги классрум байх юм бол тийм одоо эрт эхлэхийг бол одоо зөвлөж байна. Өөрөөр яагаад гэвэл хүүхэд нэг тасан цэцэх гэдэг нь шинэ орчинд ороод байгаа. Тийм болохоор нэг яг үйл ажиллагаа эхлэхийн 10-аас 5 минутын өмнө 5-аас 10 минутын өмнө одоо нээгээд тэгэхээр энд одоо хүүхдүүд ингээд ороод хараад таниад тий хүүхдүүдтэй багштайгаа ингээд харилцаад эцэг эхчүүднээс хорндоо харилцах ийм одоо нэг богино хугацааг боломжийг олох болох хэрэгтэй байна. Энэ нь бол одоо эрт эхлэх гэж чиглэнэ. Эрт эхлэх нь бол одоо энэ дэмжлэг өгнө. За хүүхэд алгантайгаа мэдлээч тий цахим хүүхд нь өөрөлд сайн байцгаана уу манайхан одоо гэж манай ингээд Хоёа сайн байна уу хамарсан уу гэдэг ингээд нөгөө ангидаа мэдлэг шиг энэ мэдлэгээ хийх хэрэгтэй байна. Тэгвэл нөгөө одоо хүүхэд ингээд те намааг мэдл намааг дуудлаа гэж сэтгэлзэн хувь тайвширх ч юм уу эсвэл нөгөө анхаарал нь төвлөрөх ч юм уу ийм зүйлүүд бол одоо нөхцөл нь бүрдэнэ. За хүүхд тулгын энэ нөгөө нэг цахим анги дээр бүр ингээд тогтсон юм уу ажиллагаанууд хийж болно дуудуулах ч юм уу те. За өглөө одоо өглөө холгон энэ дуугаар эхэлнэ гэж дуугаа дуулаад эхлэх юм уу? Ийм зүйлүүдийг бол хийвэл одоо төлөвлөлтөнд оруулж өгөх сайн байна. За сургалтын орчныг бүрдүүлэхэд бол анхаараач гэж тухайлбал яах вэ гэхээр тухайн агуулгыг эзэмшүүлэх гэж байгаа зүйл маань мэдээ заашгүй сургалтын хэрэгтүйн шаардна, тийм үү тоглоом шаардна. Тэгвэл тэр маань хүүхдийн гэр бүлд нь гэртэн түгээмэл байдаг зүйлийг тоглоомыг ин ч ашиглах байдлаар ингэж хийгээч. Өөрөлд гэр бүлд аавд начаал оо болохгүйгээр хөнгө аль хар хөнгөн. Үнэхээр тэр нөгөө нэг төлөвсөн зүйлд чинь
хэрэгтэй бол өмнө нь ингээд дараагийн үйл ажиллагаанд ийм юм шаардлагатай учраас энийг бэлдээрээ гэдээ бүр ингээд бэлтгэл хийх тийм зүйлийг зөвлөдөг, тэрийг файлаар өгдөг ч юм уу, эсвэл одоо ангийнхаа чат дээр таньдаг ч юм уу, ийм байдлаар хандаж болно. Тэгвэл хүмүүс айгүй бэлтгэлээ хангана. А багшийн одоо нэг үйл ажиллагаа маш сайн төлөвлөгдөж байгааг бол эндээс олж харж чадна. За эцэг эхчүүд хичээлийн жилийн явцд бол одоо ашиглаж байгаа материал өнгийн цаас, хайч, одоо янз бүрийн харандаанууд тий. За тэгэл хөдөр бөмбөг хэмт ийм зүйлүүдийг бол бэлтцэн байх бол одоо ер нь бол эхлээд хилчүүлэх зүгээр. За энэ нь болохоор таны одоо хийж байгаа үйл ажиллагаа хөнгөвчлөх цаг одоо алдахгүй байх, гэртээ одоо нэг хүүхдийг суралцах юм үржлүүлээ тэрийг ашиглах юм үйл ажиллагаа хийх юм боломжийг бүрдүүлнэ. За дараагийнхын зүйл нь болохоор хүүхдийн энэ насны хүүхд одоо сургуулийн насны одоо бид нар 4-5 настай хүүхдүүд рүү их анхаарч ажиллана шүү дээ. Хүүхдийн анхаарал төвлөрөх одоо хугацаа маш богино гэдгийг одоо илүү санаад одоо мэдчихэж бид нар энийг нөгөө эцэгчүүд рүү бол хэлэх хэрэгтэй. Тэгээд энэ богино хугацааг одоо яаж урагшгатай ашиглах вэ гэдэг одоо бодолцох эцэгчүүд гэсэн ингээд хэлээд өгвөл бид нараас хийн. За тийм учраас одоо зум анги жишээлбэл зум анги гэж ажиж байгаа тэр хугацаа нь одоо богино байх юм байна. Хэд их одоо их хугацаа, хэд их хүчин чармайлт гаргасан үйл ажиллагаа одоо байнгын анхаарал шаарддаг юм үйл ажиллагаа байхад бол онц тохиромжтой биш. Энийг бол одоо жижиг жижиг үйлүүдийг яг тодорхой зорилгыг тавьсан тэр нь хэрэгжүүц юм үйлүүдийг хийгээд байвлагдсан сайн байна. Тэгээд тухайлбал ийм жижиг үйл ажиллагаанууд 5 өдрийн хэдэн өдөрт нь байх юм тийм ээ. Нэг удаагийн үйлс хугацаа хэд байх гэдэг маш сайн төлөвлөөрөө гэж хэлнэ. За үйл ажиллагаа түрүүний хэлсэн богино байвлах зүгээр 10 минут орчим. Жишээлбэл бид нар нөгөө ангидаа хийдэг тойргийн цагийг яг классрум дээр хийж болно. Классрум платформ дээр тойргийн цагийн үйл ажиллагааг хийж болно. Гэхдээ тэр үйл ажиллагаа маань хэд олон хүүхдүүдийг татхад бол бас жоохон бэрхшээлтэйж маадгүй. Тэгэхээр яг ямар оо менежмент хийх вэ гэдгийг бас тооцоорой. Тэгэхээр энэ тойргийн цаг бол олон үйлүүд байх уу эсвэл нэг зорилготой үйлүүд байх уу гэдгийг хүүхдүүдийн хан чадвар оролцоо юу сонгосон дагуулгаас хамааралтайгаар уян хатан өөрчилж болно гэж хэлмээр байна. За хүүхдүүдийн хөдөлгөөнтэй байлгая гэсэн энэ зүйлүүд бол их чухлаа. Энэ дөрвөр шигтэн дээр тий. Хүүхдүүд хөдөлгөөнтэй итгэвтэй байгаад итгэвтэй одоо үйл ажиллагаа явсны дараа одоо тайван байх, итгэхгүй байх энэ хоёр нь одоо ээлжилж тэр богино хугацаанд оролцуулбал их сайн бай. За, бүжгийн хэмжээг бий болгож болно. Дуулж болно. Одоо маш итгэвтэй тийм ээ. Тэгвэл одоо итгэхгүй одоо тэр нөгөө буюу тэр нөгөө яг төвлөрдөг тийм төвлөрөх үйл ажиллагаа маань юу ажиллах вэ гэхээр гэрэлтэй байгаа ногоон өнгөтэй зүйлийг олоорой гэл тээ. Ногоон өнгөтэй одоо толон бөмбөг байна. Эсвэл энэ номны хавц ногоон байна гэдэг ингээд гурван зүйлийг олох үйл ажиллагаа хийж болно тээ. Тэгэхээр энэ нь болохоор олоорой гэдэг ингээд хөдөлгөөнийг дэмжиж байна. Нөгөө талаасаа хүүхдийг нөгөө яг ингээд анхаарах штэ юу ногоон байна, юу улаан байна. Эсвэл одоо хоёр зүйлийг ангилах ч юм уу ийм зүйлүүдийг хийхэд бол нөгөө төвлөрөх одоо илүү их анхаарч ажиллах юм чадрууд нь дэмжлэг болно. За гэж хэлээ. За тэгэхээр өөрөөр бидний төлөвлөгтэй яг юу хийх юм гэдгийг л бас л төлөвлөгөөтэй л их чухал хаалбатай байх нэ. За Classroom одоо энэ платформ талбар дээр хийх үйл ажиллагааныхаа хуваарийг бол бас гаргаж болно. Энийг бол их баримтлах хэрэгтэй. За ангидаа байдаг шиг одоо хүүхдүүд юу хийдгийг мэддэг. Энэ дээр одоо яг одоо бүжигний хөдөлгөөн хийш үү? Эсвэл одоо эхлээд дуулах шүү гэсэн ийм зүйлүүдийг тогтмол хийгээд байх юм бол хүүхдүүд хүлээлт үүсдэг. Тэгэхээр нөгөө мадгүй энэ сонирхлыг нь дэмжинэ. За дуулаад бүжиглсэн юм чинь дараа нь ингээд нөгөө төвлөрч хийдэг юм руугаа орно гэдэг юм хэм бол нөгөө хүүхдүүд бол сэтгэрн бэлэн байж өөрийгөө хянах ийм өөрийнхөө үлийг хянах дараагийн үйл ажиллагаагаа шилжилтүүдэд бол багшд бол их дэмжлэг болно. Багш ангидаа бол ингээ хүүхдүүдийг дараа нэг үйлээс нөгөө үйл рүү шилжихдээ дуу сонсох ч юм уу, алгаад ашиг ч юм уу, хонх цохох ч юм уу ийм байдлаар ингэж ашигладаг. Энийг бол ашиглаж болно. Тэгэхээр
одоо хүүхдэд ингээд танил юм нь цахимд одоо бас хэрэгчгэр хүүхдэд бол одоо их хялбар байна. Тэр үйл ажиллагаа тасан зохицоход амар байна гэсэн. За нэг үйл ажиллагаанаас тухайлбал нэг үйл ажиллагаач нөгөө үйл ажиллагаа руу шилжихтэй хүүхдийн тэр мэдрэх гээд байгаа мэдэрж байгаа зүйлийг үүлийг хянах үүлийг нь хянаад багш одоо чиглүүлэх хэрэгтэй. Зүгээр одоо сул хайж болохгүй. Яагаад гэвэл таны цаг хугацаа богино учраас одоо эхний үед бол энэ дэмжлэг те за одоо туяа сайн анхаараарэ гэдэг иймэрхүү зүйлүүдийг бол хэлэх хэрэгтэй. А гэхдээ ийм өгүүдийг бол цахим сургалтын үед бол маш их одоо хэлхийг бол жоохон алстаа багсах хэрэгтэй шүү. Айгүй их ингэ зааварчилгаа өгөөд байхаар хүүхдүүд нөгөө яагаад гэвэл цахимаар бүх хүүхдүүд таны зааварчлах сонсож байгаа учраас төвлөрөхт нь саад болно тий. За ийм учраас энэ зүйлүүд дээр илүү анхаараарэ гэдэг. За зүрх хуулийн хуваарийг дэлгэцэн дээр тавьдаг ч юм уу, цахим ангитай хуваалцдаг ч юм уу, эцэг ихтэй илгээдэг ч юм уу тий. Ингээд тэр үйлүүдээ ингээд сайхан хүмүүст нийлттэй байгаад байвал хүмүүс одоо энийг дагаад хийхэд танд одоо их дэмжлэг болно. За өөрөөр эцэгчүүд цахим сургалтын үеэр юу их юу хүн хүүхдэр юу хийх гэдэг юм бол гэд ингээд бодох энэ юу юм бол таны саний миний саний хийсэн зүйлүүд бол дэмжлэг болно гэд. Юу их тодорхойгоо байхад бол эцэгчүүд бол жоохон бухимдаж магадгүй юм л да. За цахим сургалтын одоо талбар нь төрөний мэнэлсэн хүүхдийн хэл яриа, математик, шинжлэх ухааны тухай төсөөлөл, тийм ээ, логик, тийм сэтгэн бодох чадвар, одоо нийгэм шүүн чадваруудыг одоо хөгжих юм боломжийг олгож байгаа хэвээр. За жишээлбэл онлайн намр одоо бол намрын үйлрэл байна. Тэгэхээр гэр бүлэрээ одоо амралтынхаа өдрүүдээр одоо навч цуглуулад ирээ чи гэдэг бол танхимаараа бид нэгийг цахимдаа ашиглаж болно. За тэгээд ангитай цахим ангитай ирээ тоол хүүхдүүдээр тоолуулж болно. Одоо харьцуулуулж болно. Англиар хэлгэж болно гэх мэттэй. За ийм зүйлүүдийг бол хийхэд бол мэдээж таны мэдхэн хөгжил нь үгийн баялаг нь за тэгээ шинжлэх ухааны тэр нөгөө ойлголтууд нь тийм яагаад ногоон байсан нь авчирчаруулчих уу? Энэ учиршилтгаа нь юу юм бэ гэдэг учиршилтааныг олох, хайх, эрэх, эрэл хийл хийх гэсэн энэ зүйлүүд бол илүү дэмжлэг болох учраас одоо их ажил бүрдтэй. За тэгэхээр тэр мультимедиа гэдэг нөгөө үзүүлээд байдаг зүйлээс их зүйл энэ үйлүүд нь одоо зөвлөмж маань тэр хүүхдийг итгэхгүй ингэж дэлгэц ширтэж хардагаас та яхан өөр л одоо болох зорилготой юм л да энэ нийлээд байгаа зүйл. За номыг бол одоо ном үзүүлэх үйл ажиллагаа, ном уншиж үзүүлэх үйл ажиллагаа хийж байна. За тэгээд тэр үзүүлж байгаа номоо олоод дэлгэцэн дээр илүү ойр тавьж тээ. За тэгээд тэрний ха дагав ном унших бол ном уншсны дараа асуултаар хүүхдийг хөгжүүлэх арга барилыг бол өгсөн дэмжсэн байдаг. Тэр асуултаар дэмжих зүйлүүдийг бол хийвэл хүүхдүүд маш ихтэй таньны өдөөс ингэж хариулт өгч тээ. Ойлгосон зүйлээ илэрхийлдэгэ. За өөрөлдөө энд нөгөө нэг танхим дэдэг зүйлээ яавал одоо энэ захин болох вэ гэдгийг л тооцооч тээ. За илүү их ашиглах стратеги юу вэ гэвэл цахимын үед зураг тэмдэгтээ үзүүлж харуулах зүйлээ ашиглах хэрэгтэй байна. Үйл өдрөөх анхаарал нь тухайлбал эжил сүйлдэг байж болж байна, ангилдаг байж болж байна, ялгах хүлийг хийдэг байж болж байна. За мэдрэхүй тулгуурсан үйл ажиллагаа хийж болно. За тэр халуун, хөтөн, эсвэл одоо амтлах тийм ээ, хөртөг, харах, сонсох ийм зүйлүүдийг бол хийж болно. Багш одоо классрум дээр хүүхдийн одоо хонх дуургаад аль нь адилхан байна гэдэг ихэдээ бол нөгөө орчноо яг нөгөө хүүхдэд хэлбэр байхаар ингээд ийм мэдрэхүй тулгуурсан үйл ажиллагаа хийгээч ээ, хийдэг байгаач ээ гэж хэлмээр байна. За ургамал амтны арчлах, за хүүхдэд гэртээ тэр нөгөө ургамлаа ургуулсан ч юм уу тэгсэн бол тэрийг хинжилт хийх юм шинэ тухайн ийм зүйлүүдийг хийж оролцуулвал гэртээ гэр бүлийнхэнтэйгээ хамт хийн ингээд таны үйл ажиллагаа их хэлбэр болно гэд. За ингээд нөгөө нэг энэ болгонда PowerPoint-ийг Google Slide-ийг ашиглаад хийх ийм тоглоом болгон хувиргах зүйлүүдийг бол одоо их ашиглах хэрэгтэй байна. Энийний тулд бол мэдээж зарим хүмүүс маань мэдхгүй одоо энийг ашиглаж чадахгүй бол одоо энэ ангитай цэцэрлэгтэй энэ ийм одоо сургалтуудыг бас өргөн хийж болно гэж хэлье. За дараагийн слайд руу шилжье. За одоо миний зөвлөмж бол бидний хэлэх танилцуулах гэж байгаа зүйл бол зөвлөмжийн бүтцийг хэлж байгаа. За нэгдүгээр нь болохоор бидний танилцуулга хийн. Танилцуулгыг бол
багцныг уншаад саний зөвлөлүүд бол багцж байгаа. А 2 дугаар бүлэг, 1 дугаар бүлэг нь болохоор танхим зааны асуусан сургалтын үйл ажиллагаа зөв төлөвлөж зохион байгуулах талын асуудлыг дурдна. А дараах нь болохоор зайн сургалтуудад зайн сургалтын асуудлыг ямар арга хэлбэрүүд байх вэ? А юун дээр илүү их анхаарах вэ? Мэдээлэл харилцааны технологи нь яаж бэлтгэдэг, ашиглаж яаж бэлтгэдэг одоо гэсэн энэ талын зөвлөмжүүд орно. А мөн танхим зааны хөссөн сургалтын үйл ажиллагаар хүүхдийн хөгжлийг дэмжих арга зүйн санаанууд орно. Өөрөөр хэлбэл 2 ба 3 настай хүүхдийн хөгжлийг гэр бүлд нь яаж дэмжих вэ? 4 настай хүүхдийн хөгжлийг яаж дэмжих вэ? 5 настай хүүхдийг яаж дэмжих вэ? Ингээд орж байгаа. За тэгээд 4 настай 3 ба 4 настай хүүхдийг яагаад оруулж байгаа гэхээр бид нар гэр бүлийн орчин зайлшгүй дэмжих хэрэгтэй. Чухал нас нь байгаа. Тэр нэг одоо маш мэдрэмтгий үед байгаад байгаа зүйлүүдийг бол гэр бүлийн орчинд нь дэмжихгүй бол хүүхдийн эзэмших ёстой тэр чадварууд нь бол алдагданаа, удаашрнаа, хүүхд туудараа хөгжих боломжийг бид нэр одоо хангаж явах ёстой гэсэн энэ үднэс энэ гэр бүлд нь чиглэсэн дэмжлэг үзүүлнэ. А энэний талаарх зүйлийг бол одоо манай багш нар маань дараа дараагийн танилцуулгандаа гараад явчихна. За дараагийн зүйл нь болохоор 4 дугаар бүлэг нь багшид ашиглах материал их сурвалжийн чагсаалтуудыг бол гаргаад 50 а одоо үл энэ одоо хосолсон үйл ажиллагаанд бол одоо багш нар энэ цахимын зайны одоо энэ одоо олон их сургуулиудыг ашиглах тэрийг одоо өөрөө бүтээж ингэж магадгүй цаг боломж хомс байвал бэлэн зүйлээ ашиглах хэрэгтэй. Тэрний линкүүдийг нь одоо манай багш нар энэ зөвлөмж болон сургалтаараа их танилцуулчихна. Тухайлбал бид нарт юу байгаа гэхээр сургалт үйл ажиллагаанд ашиглах одоо телехичээлүүд байгаа. А та бүхэнд өөрсдөнд чинь танхимын сургалтын үйл ажиллагааны төлөвлөлтүүд маш олон арга зүйн санааны боловсруулалтууд бий. Энийг ашиглаарай. А цахим сургалтын үйл ажиллагаанууд байгаа. Тухайлбал өөр ангидаа цэцэрлэгийн ангидаа цахим анги үүсгээд одоо классрум үүсгээд ингэ хийсэн үйл ажиллагаанууд байгаа. За аудио сонсдог контентууд бол бас боловсруулагдаж гарч ирсэн байна. Тухайлбал марчаахаа гээд энийг бол ашиглаж хүүхдүүдээр зайны сургалтын үед эцэгчүүдээр сонсуулаад одоо энэ үлгэрээ ярьдаг эсвэл одоо энэ үлгэрийн хандагаа сонсон контентын хандагаа үйл ажиллагаанд нь одоо хийх зурх одоо зохион бүтээх жүжиглэх одоо маш олон янзын үүдэ хийж болно. Гэр бүлдээ одоо жүжиглэн тоглож болох чинь тийм ээ яаж болох гэж. За мультимедианууд байгаад байгаа. За интерактив хичээлүүд байгаа. Ийм 6 одоо интерактив гэж санаж 6 одоо интерактив байгаа. Энэ зүйлүүдийн линкүүдийг өгчөх болохоор та бүхэн одоо интернет ашиглаж татаад тэр үйл ажиллагаанда ашиглахад бол боломжтой гэдгийг бол хэлье. За ингээд миний та бүхэн танилцуулсан танилцуулга дуусж байна. Анхаарсан сонссон та бүхэндээ талархаж байна. Ажилд нь амжилт хүсье. Хүүхдийн одоо хөгжлийг одоо маш их одоо эрчимтэй одоо мэдрэмжтэй байгаа үеиг нь алдахгүйгээр хөгжүүлэхэд одоо бидний та бидний одоо хичээл зүтгэл одоо маш их хэрэгтэй. Тэгээд мэрэгжлийн байх, мэрэгжлийн үднээс хандах энэ мэрэгжлийн үднээс хандж байгаа эцэгчүүд рүүгээ чиглүүлэх асуудал тавс та бидний хэрэгтэй байгаа учраас одоо энэ дээр илүү их анхаарч ажилласаа гэж зөвлөж гин та бүхний ажилд амжилт хүсье.